Улсын хурлын гишүүд тойрогтой ажиллаж үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төслийг иргэдэд танилцуулж байгаа үйл явдлыг бид сурвалжилж цуурлаар үзүүлж байгаа лээ. За Мегмар гарагт цог нойрхон дүрхт болсон уулзалтаас иргэдийн байр суурийг хүргэсэн энэ удаад Баянгол дүрхт болсон уулзалтаас сэтгүүлж болж юм дараах сурвалжилгыг бэлтгэлээ. За үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөлтэй холбогдуулан хоёр асуудалд иргэдийн санаа бодлыг сонсч байгаа маа. За бүх иргэнтэй нэгэн зэрэг уулзалт хийх боломжгүй учраас гишүүд хороодор нь хуван иргэдийн саналыг авч байна. Баянгол дүүргийн 16-аас 19 болон 33 дугаар хорооны иргэдийн төлөөлөл өөрсдөг нь төлөөлж байгаа гишүүдээр дамжуулан хууль тогтоох дээд байгууллагад саналаа хэллээ. Уулзалтад оролцсон иргэд сонгуулийг холимог тогтолцоогоор явуулахыг дэмжиж байна. Харин дийлэнх нь улсын хурлын гишүүдийн тоог 152 болгон нэмэгдүүлэхийг дэмжихгүй байлаа. 152 гэдэг дээр чинь яг одоо дэлбэрэх гэж байна уулзалт. Энэ нийгмийн сэтгэлгээтэй холбож үзээ. Лардмынхын амьдрал доош яваад байдаг, дарамтынхын доо дээш яваад байдаг. Энэ таарахгүй байна. Гишүүдийн таг нэмэх тайлбарыг бид нар сайд наргаараа сонсч байна. Гишүүдээс амнаас сонсч байна. Би энэ хэлсэн үгэнд 1-2 гэдэг хэлий. Бүгд энэ хөлөө зөвшөөрөх арга алах. Нэгдүгээр хулгай завсна. Хулгай гишүүнгүү болно гэж. Гэхдээ олон болтой хулгайч болдог, сөм болохоор хулгайчтай байдаг юм байхгүй шүү дээ. Гишүүний асуудалтай холбоотой. Зөв хүнээ сонгох хэрэгтэй. Улсын хурлын арьс өөрчлөлт шинжлэх ийм шаардлага бол зүй ёсоор гарч ирж байна гэж бичиж байгаа. За тэгээд гишүүдийн их хурлын гишүүдийн тоог нэмэх бол зөв. Яагаад нэг хүнд нэг гишүүнд оногдож байгаа гишүүдийнхаа тоог бас анх тэр хурлыг энэ үндсэн хуулийг баталсан үеийнхаа тоотой харьцуулж үзээд зохих хэмжээгээр нэмэх нь зөв гэсэн саналтай байгаа. Тэгэхээр 152 арай л олон юм уу даа гэсэн бодолтой. Төсөв нэмэгдэхгүй гэдэг аа 10 тэрбум даад багтаа. Бүр дэнүүсэг утлаа юм байхгүй. Ингэж ярьж байгаа сүлдэн төсөв нэмэггүй чинь яагаад хоёр хүнийг санхүүжүүлэх гурван хүн санхүүжүүлэх чинь өөр шүү дээ. Гудаараа ял тэр туслах мөслөх гээд тэгэл тэр утас холбооны зардал. Гү нэмэгдэхгүй яа дээ. Ийм хутлаа юм хилтгээ ерөөсө болох хэрэгтэй. Улсын хурлын гишүүдийн тоог нэмэгдүүлэхийг дэмжихгүй байгаа гол шалтгаан нь хууль тогтоох дээд байгууллагын нэр хүндтэй холбоотой байна. Хөгжлийн баг нүүрсний эрг, жидүүгээд авилга албан тушаалын олон асуудал нийгэмд бухимдал авчирсан нь ч нөлөөлжээ. 152 дээр бол ер нь дийлэнх иргэд бол эсэргүүцэж байна. За баг 90% хүн бол эсэргүүцэж байна. Гол нь хүмүүс бол одоо энэ юм чи хийлээгээд бидний амьдрал сайжрах хэрэгтэй байна. Амьдрал хүнд байна гэдгийг л ярьж байна. Гавь гүшүү өөрийнхөө яг ингээд их хурлын одоо гүшүүнийхээ хувийн бодол санааг л би хэлээд. Тэгэхээр энд бол битүүрийн санаа бол нийлэхгүй зөндөл юм байна. Тэгэхээр бит хоёр өөрсдийнхөө үзэл бодлыг энэ дээр бол нэг их хэлэхгүй иргэдийнхээ саналыг сонсоод байгаа. Тэрнэш хин нэг нь гараал ингээл тэр өөрийнхөө үзэл бодол руу ингээл тулгаал шахаал нөлөөлөд ах нь бол хэрэггүй л тэгэхлээр иргэдээ сонсчихъя. Бидний хэвэл мэдээлэлээр ярьсныг иргэд бүгдийг нь мэдчихэ нэг нэгэнгөө. Улсын хурлын гишүүд уулзалт хийхдээ өөрсдийн намын гишүүд эсвэл дэмжигчтэй өрдөг нь нууц биш. Энэ тохиолдолд хэд нэг талыг барьсан байр суурь хөвөрдөгөө. Харин ардчилсан нам болон Монгол Ардын намаас сонгогдсон гишүүд хамт уулзалт хийхэд иргэд ийхүү олон талын байр суурь илэрхийлж байна. Гишүүдийн тоог нэмэгдүүлэх хэсэгдээр дараах байдлаар уулзалтад орсон иргэд санал өглөө. 108 бүтэл. 108 бүтэл гэдэгтэй гараа өгөө. За. За 108 бүтэл гэдэгтэй гараа өгөө. За 108-аас 120 бүтэл гэдэгтэй гараа өгөө. 4-5. За 120-оос 152 гэдэгтэй гараа өгөө. 1-2-3-4-5-6-7-8. 8-9-10. 10. За иргэд байна олонх нь 108 бүртгэл гэдгээр санал өгдөө шүү. А ер нь яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг эрс эсвэл чим бол алга. Зүгээр яг хим хэд байх уу гэдэгт л гол маргаа явагдчих. А гишүүдийн тоо дээр болохоор 150% хахаар төсөвчийн хэтрхий их болчих юм биш үү гэдэг санаа зовж байгаа асуул байгаад байна. Та бол хувь гишүүнийхээ хувь 152 гэдэг тоог бол дэмждэг. А чуулганы уралдаан дээр шилжсэн. Та тойргийн хамт суулт хийж байгаа гишүүн 152-ыг эсрэг үүсдэг. Одоо ихтэй тоог нэмэгдүүлэх дээр биш хэд байх вэ гэдэг дээр бас 152 бол их гэж ярьдаг те. Тэгэхээр яг ингээд байр суурины зөрүүтэй хүмүүс хамтдаа уулзалт хийхээр иргэдийн санал бодол юу яаж өөрчлөгдөж байна? Уу яг нөгөө яагаад хамт уулзахаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол энэ чинь аль нэг намын бодлоор хэрэгждэг зүйл биш шүү дээ. Энэ чинь парламент сууж байгаа бүх намуудын саналыг аван, иргэдийн саналыг аван. Тийм болохоор харин ч хамт уулзаад
нэг нь болохоор ингээд 120 гэж ярьж байгаа, нөгөөт нь 152 гэж ярьж байгаа. Тэгэхээр иргэд маань бас тэндээс мэдээлэл аваад иргэгээд санал гурах та 120-оо сонгох, 152-оо сонгох уу гэж санал болт хийгээд шүү дээ. За хамгийн гол нь иргэдийн өгсөн саналыг нэгтгэн улсын хурлаар хэлэлцэн, түүний дараа үндсэн хуульд оруулах өөрчлөлтийн төсөлд тусган 2 дахь хэлэлцүүлгийг их хурл хийх юм аа. Ингээд 3 дахь хэлэлцүүлгийн өмнө дахин иргэдтэй уулзаж, санал нь хэрхэн туссан, ямар өөрчлөлт хийхээр болсноо танилцуулж, мөн л санал бодлыг нь сонсноо.